Бас 2020 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт 20,000 төгрөгийн орон сууцны сан бүрдүүлэх зорилт тавьсан. За энэ ажлын хүрээнд 2018 онд багтаад 1562 орчим айлын орон сууц барьж ажилтанд оруулахар салбарын яам ажиллаж байгаа юм да. Түрээс орон сууц хөтөлбөрийн хүрээнд 2018 онд Улаанбаатарт төгсүүлсэн 972 айлын 4 аймгийн буюу Хөвсгөл орхон Дундгов, Говьалтай аймгийн төвд эхлүүлсэн 599 айлын орон сууцны төслүүдийг гүйцээж ашиглалтанд оруулах юм байна. Уг ажлыг барилга отоо явуулт яам төрийн орон сууцны корпорац хамтран Хөвсгөлийн банкны санхүүжилтээр хэрэгжүүлж байгаа юм байна. За ер нь бол 39-с 68 метр квадратын хооронд байгаа. За хамгийн дээдх нь бол 70 гэж байгаа маа. Энд бол зорилт бүлгүүдгээд бас байгаа болохоор бас барилга 1 өрөө 2 3 өрөө байр гэд бас явж байгаа. Тэгэхдээ орон сууцны стандартаар 1 өрөө байрны хамгийн доод хэмжээ бол 30 м квадрат байгаа. За тэгээ ер нь бол 39-с 68-ын хооронд явж байгаа. 20 м юм уу 18 м-ээр баригдсан барилгуудад энэ бол зөвхөн нийт орон оюутны дотор байр шиг юм болчихгоо төрөөс болчихгоо. Тэгэхээр ер нь нэгэнтээ бол бас яг тийм ухаангийн байрч болохгүй стандарттай байх шаардлагагүй болчиход байгаа. За ер нь энд бол түрүү 1512 айл орон сууц бол ингээд нийт бол төрөөсөн санд бүртгэгдээд ингээд төрөөслөгч байгаа болохоор энэ хэмжээнд бол айлууд одоо төрөөсөлж байгаа. За тэр Улаанбаатар хотын дагуул хотуудыг бол бас өөр хот байгуулалтын югаар бол бид нар бол төлөвлөж байгаа. Улаанбаатарыг бас төлөвлөлтийг сааруулах үндсээр бол бас тэгээ саний энэ бас ярдгаар бол энэ аймаг ихтэй бол орон нутгаас ирж байгаа усыг аймаг болгоно бас ижил хэмжээтэй авч үзэхгүй бол ерөөсө болохгүй болчиход байгаа. Аймаг л хөгжлийг нь л орхитуулж гараад аймагаас нь ашиг усууд ирэх гээд байгаа болохоор бид нар уул нэг аймагтай уул нь бол нэг 18 онд нэг 60 айлыг өрчээ. Дахиад 19 онд 120 айлгүй нэг аймагт бол бас их нэмэр болохоор юм харагдаад байгаа байхгүй юу. Тэгээ энэ утгаар бол аймагт дурга бол ингэж тэнцвэржүүлж ингээм хамдуулж бас хувааж яваад байгаа маа. За манай нийслэлийн төрөсийн орон сууцны барихын ханы материалын энэ 1600 айлын орон сууц бол 30 м квадрат, 40, 50, 60, 70 м квадрат гэсэн ийм сонголтод баригдана. За метр квадратны үнэ нь бол бид нар бол нэг сая 100 сая 200-оос ерөөсө дээш нь гарахгүй гээд ингэж сая 100 сая 200-оос дээш гарахгүй гоор. А энийг бол манай одоо бидний барьж байгаа нэг бодлого бол сар болгон мөнгөө төлж яваад 10-аас 15 жилийн дараа өөр юм болгож авах. Нэгсэндээ үндсэн байрныхаа 30 м квадратыг сая 100-аар бодох нь 33 сая төгрөг. Тэг ингээд 15 жилдээ хоогоод 12 сартаа хоогоод нэг сарын нэг 100 гаруй мянган төгрөг төлж явсаар байгаа. 15 жилийн дараа төрөс биш. Шууд төлбөрөө төлж явсаар байгаа. Ипотекийн 8% зээл таврахгүй гэсэн үг л дээ. А энийг бол төлбөрийн манай нийслэлийн орон сууц санхүүжилтийн корпорац сан дээр хурааж авчиход цааш нь ингэж явна. А энд бол хүү нь бол орцсон яа. Энэ үнэндээ. Тэгвэл төрөөсөн орон сууц хөтөлбөр зорилттой бүлэг буюу ахмад настай хөгжлийн бэрхшээлтэй иргэд өөрх толгоос их нийгмийн эмзэг бүлгүүдэд чиглэсэн байдаг. Энэ судалгаар эрэлт ихтэй байх нөхцөл болоод байгаа юм байна. 2010